Сайн байна уу? Дараагийнхаа бичлэгтээ тавтай морил. Энэ удаагийн бичлэгээрээ Томигаас гаргасан гадаадд сурах карт Шон Кови гэдэг тохиолтын бичсэн өндөр бүтээмжтэй өсвөр насныхны 7 дадал мөн энэ хоёр хүн бичсэн Кикай гэдэг 3 намын талаар ярилцах болно. Гадаадд сурах карт. За би өнө гадаад явахад ямар шалгалт өгөх юм бол ер нь хаашаа явуул зүгээр үү? Сургуулаа яаж судлах юм бол энэ сургууль руугаа яаж өргөдлөө яваалтыг ер нь л яг нэг гадаадд сурах гэдэг юм гот ингээл бага асуултын дэмтгөөд ингээд жижиг зүйлийг TOEFL, IELTS гэж мэддэг мөртлөө ингээд яг ингээд бүгдээр нь харж чадахгүй байгаа ч юм уу тийм байвал миний бодлоор энэ нам нүлэн тус олж чадна гэж бодож байна. Энэ намын их юм аягийн надаа тийм уушхад айгүй амархан санагдсан. Ямар нэг сайтууд дээр сэтгүүлч нь асуулт асуугаад нөгөө хүн ингээд хариулаад явж байгаагаар сайтууд явдаг шүү дээ. Ерөнхийдөө л баг тийм их юм аягтай бичигдсэн. Миний тохиолдсон болохоор Шон Кови гээд хамгийн чухлыг нэхэнд давив. Өндөр бүтээмжтэй хүмүүс энэ 7 дадал, өндөр бүтээмжтэй гэр бүлийн 7 дадал, 7 дадлаар амьдрах нь гэж яг нэг энэ чиглэл рүү олон намнууд бичсэн. Стивен Кови гэдэг тохиолчлох нь бол энэ Шон Кови гэдэг тохиолч аав. Тэгээд хүүхэд нь юугаараа дотгоо гэж өндөр бүтээмжтэй өсвөр насныхны 7 дадал гэдэг энэ номыг бол гаргасан байгаа. Тэгээд надад хамгийн таалагдсан яг нэг дадлаа хуваалцах юм болов хожил хожил гэдэг нэртэй юм дадлаа. Номдэр болохоор энэ дадлуудыг дараалал хэрэгжүүлэх хэрэгтэй гэж зөвлөдөг. Тэгээд энэ дөрөвдөх дадлыг хэрэгжүүлж өөртөө хөвшүүлхээсээ өмнө юу нэг ихний 3 дадлыг хэрэгжүүлээд хөө хүний хавьд ингээд ялалтыг бий болгож чадна гэж байгаа байхгүй юу? Дөрөв, тав, зургаа дахь дадал хүртэл ингээд бусдтай хамтран ажиллах ер нь бол тус хүмүүстэй харилцах дадлууд байдаг. Тэгээд дөрөв дадлал хожил хожил буюу ингээд 2-2 талтай яг нэг зэлхэн хожил хожилтайгаар харилцаа, ажил мэргэжил юм аа дуусгах талаар юу нь бол гардаг. Тэгээ энэ дээр бүтснээр олон эхний 3 дадлыг хэрэгжүүлээд хүн өөртөө ялалтыг өөрөө тэр зүйлийг бидэрч чадсан хүн л бусдтай хамтдаа үнийн тэг чаддаг юм аа гэж бол бичсэн байсан. За, 3 дахь ном болох юм бол Икикай. Тэгээ би хамгийн анх удаа M+ гэдэг аппликейшн дээр Очлоор гэдэг багцыг идэвхжүүлээд ер нь ал Икикай гэдэг номыг захимаар яг уншихаар авсан. Захим номын тухайд их юм бол нэг тийшээ авч яваад даах юм шаарлахгүй. Ус хаашаа ч явсан утсаа авч явдаг болохоор дуусна динг динг явж байхдаа утсаа оролтхийн оронд л нэг аппликейшн дээр ораад нэг юм уншаад байхад л тэр нөр ном болохоор айгүй боломжийн санагдсан. Хэзээ нэгэн өдөр M+ Томьёо, Хипокарт, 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 Кац, Хипокарт гэл аппликейшнүүд спонсор өгөөл. Миний промокодыг ашиглаарай. Оо тийм. За, Кикай гэд нам нь ерөнхийдөө Япон хүмүүсийн урт удаан газар галтай амьдралын нууцын тухай ер нь бол гардаг. Яг Япон Япон дундаа Окинава гэд можийнхэн яг хүмүүсийн талаар бол илүү дэлгэрэнгүй гардаг. Тэр мождог хүмүүс нь болохоор ямар тасцлууд хийдэг, хоол хүснэндээ юу хэрэгэлдэг, ямар хуу ингээд төвгний зарчмуудыг баримтладаг гэсэн ингээд бүлэг бүлэг болгоноор нь эдгээрийг бол дурдж өгсөн. Яг ингээд уншиж чад гэх юм бол тийм бүлэгрийн амар тийм хайк мэйк бол байхгүй мэлээ. Аюу энгийн тэгээд ингээд ойлгомжтой яг л бидний мэддэг зүйлүүдийг нэг гол нь тэр хүмүүс тогтмол язгалтайгаар хийж байгаагаараа л юм бол ялгарч байгаа мөлий би бас тэгж ойлгосон. Яг л Кикай гэж нэрлэсэн болоо. Окинава дах можийн бүх хүмүүс ерөөхдөө Кикайтэй гэж ярьж байгаа байхгүй юу? Кикай болохоор одоо ерөөхдөө ингээл яг хөв хүний яг зөвхөн өөрийнх нь хийх дуртай, өнөөсөө азаргалыг мэдэрдэг ингээд юм бол амьдралын утга учир нь болцсон таа зүйлийг нь л юм бол Кикайгээс нэрлэж байгаа. Тасал хөдөлгөөн хийх, эрүүл хаал хүнс хэрэглэх ингээл азаргалтай амьдрах гэж бидний бол хүн болгонд ингээд нөлөөлдөг, урт удаан азаргалтай амьдрахад тусалдаг ингээд ижилхэн зүйл. Харин Кикай гэдэг бол яг хүн болгоны дотор юм бол өөр өөр байдаг. Тэгээд энэ нь болохоор бас
эдгээртэй өмнөхүүдтэй нь бол дүүлгүүс хэмжээний чухал яг хов хүн ачаргал та зүйлээ хийх бичлэн бай мэдрэмжийг өгдөг. Тэгэл ер нь нэг ортуудаан ачаргалтай өвчин зовлонгөө амьдрчхай сан гэж ер нь хүм болон үйл толгойд байдаг байх гэж боддیں۔ Хэрвээ тийм бодол байгаа бол тэр талх басан ч амгүй ер нь нэг удаа бол ушаад үсчихэд бол гимүү гэж бодож байна. Айгуу жоохон ялангуяа би цахимаар нь үснийг хэлэхгүй дош өгүүлэхээр агуулэхээр аал дууссан. Уншихад амархан юм байсан. За тэгээд сүүлд нь нэг зүйлийг хэлэхэд Google Sheets-гээд аппликейшн ч бүр амар гоё юм билэ. Яг ингээд би уншихыг хүсэж байгаа юм аа. Уншсан ном дээрээ одоо бүгөөд ревю хийчихээд тэгээд одоо яг уншиж байгаа ном дээрээ хитэх хуудас нэрээ яаж овч юм гэдгээ бичээд ингээд чаленж өгд үзгээд ингээд найзуудтай олж байгаа. Найзуудын хаяг уншиж чинь ингээд дагж байгаа хүн чинь одоо ямар хуудас нэрээ юу уншиж явж юм гэхэлэн ингээд чаленж болгоод илүү явах боломжтой аппликейшн мэлээ. Тэгээд 5 хоногийн өмнө л аха өөрхөн аккаунтыг үүсгээд тэгээд бүх уншсан номнуудаа тэмдэглээд одоо уншиж байгаа номнуудаа оруулаад уншмаар байгаа номнуудаа чеклж аваад ер нь аль нэг тийм жоон цэцэрх майхтай болсон байгаа. Тэгэхин ямар ном уншиж юм юу болж ийн гэдгийг мэдээ гэх юм бол яа тэр хүний олоо Goodreads дээр дагчих юм бол та гоё аппликейшн байсан. Би яг уншсан бүх номнуудаа тэгээ одоо уншиж байгаа номнуудаа ер нь бол баян тогтмол оруулаад тэн дээрээ номнуудын ревю бичээд тэгээд номнуудаа ингэ зэглээ явах бодолтой байгаа. Намайг дагараа. За тэгээд энэ удагийн бичлэгтээ хамт байсан баярлаа. Тэгээд дараагийнхаа бичлэгээрээ уулзлаа. Баяртай.